Юу идчих вэ манайхаа? Шал би идчихлээ. You want more? No. За, бүгдээрээ сайн уу? Энэ удаагийн бичлэг маань Филиппиний Бохол руу явсан бичлэг байх болно. Би Себу хотод хотын төвд нь сурдаг. Эхний сургуулийнхаа англи хэлний багштай гоё танилцаад. Энэ удаагийн бичлэгийн хамгийн сонирхолтой бодож байгаа зүйл нь болохоор би яг Филиппин айлд очих нь хамгийн чухал за юу. Тэгээ манай багш одоо бол багш байхаа больсон, найз гээ явчих. Тэгээ манай найз манай одоо ирж намайг авнаа. Oh my God. Ер нь бол ингэж явж болдгоо. Гэхдээ ингээд ингэж явах чинь бид хоёр. Light. Машины сенс менс бол аймар штэ. Very challenging. Тэгээ бараг шалаансны машинд явж байгаа юм шиг бид хэд явжээ. 君の虜になってしまう。 Энэ машин болохоор ер нь бол яг хоол моол ямар нэгэн юмнууд зөөд юм байна Бохол руу. Тэгээ усан онгоц дүүрсэн, бид хоёрт ямар ч ticket байхгүй болохоор энэ машинаар явж байна. Бид хоёр унтах чинь. Энэ ингээ хаалга нь харагдчихаар машинаасаа гараад Seems like it's your boat. It's a boat. Оо. Here. Ah, the lights are already. Good morning, bro. Good morning, bro. What? Bro, what are you talking about, man? За, бид хоёр Бохол дээр буусан байна. Тэгээд яг одоо Бохол дээр дөнгөж буугаад ирсэн газар маань жоохон муухай ав нэртэй. Тэгээд ер нь бол яг бомб хэсэг болохоор гоё бол биш. За. Okay. Oh, bye. Oh, you're here. Bye, sir. Oh. Sorry. You wanna go first? You first. Yes. Би мөрөнд бүр сая явж явж аймар удаан явсан юм шиг санагдлаа. Нойрмогдсон болохоор тэгээд ямар ч сан энэ өрөөнд орж ирээд унтаж байна. Oh, really? Do you want to go to the road? Let's go together and then you are the driver. Ah! Hey, bro. Watch that! And then there is a highway area. You wanna go with my boyfriend's house right now? Oh, yeah? Oh, really? Where is? Let's go. Okay, let's go. За, бид хоёр мотоциклоор. Сая бид хоёр мопедороо яваад ирээд Дженни найз залууг нь ирсэн байна. Тэгээд Are you shy? You begin. We're not ready yet. You can take video of them. Okay, thank you. But usually, very genius. Ah, very genius boy. Okay. Wow, it's really interesting. Okay, dahil pa. Одоо мопед гэхэд ч бас арай гоё ч юм уу. Тийм юм шиг байна. Хоёулаа ирээд гурвуулаа боллоо. Лечон. Lechon manok. А, лечон манок гэж юм чинь. Энийг заавал туршиж үзэх ёстой гээд. Pati ka si vlogger pa sa kuwan. Manok ray apil. Зүгээр энгийн chicken-ээс бол өөр амттай юм байна. Siya kaya mo pikat pero pud siya. Asa gyud nindot ay? Dili sa auto. Хэнэт. Madama ka ng manok gawas. Look here. Oh, well. Deep wheel. Yeah. Энэ нь ер нь бол Джейни гэр тэгээд тэнд эмээгийнх нь амьдардаг ингээд үеэлүүд нь. Ингээ тойроод ер нь бол ингээ нэг дор амьдарч юм байна. Филиппинд бүгдээрээ. За чиний ах юм шиг нар нь битэд явах чинь. Yeah. Oh, goat? Yeah. Why really small? Why really small? I love Ямаанууд нь бүр яг нөгөө манай монголоор яг ишиг шиг size тай байна. Ер нь бол яг ишиг шиг харагдаж байна. Тэнгүүт ийм жоохон таргаан. Тэгсэн чинь Филиппин size гэнэ. Энэ мод нь болохоор яг coconut tree юм байна. Одоо тэнд харагдаж байгаа coconut гэсэн үг юм байна. Хэдүүл ямар ч туршиж үзнэ бас. Eh, yung iba, nakasocks ba? За ийм юмнууд байна. Danao Adventure Park гэж ирсэн байна. Just. No, it's okay. Okay. No problem. Okay, so one, two, three. За, Swiss slide нь болохоор тэр байна. Okay, guys. Одоо энүүгээр ийш ямар ч явах юм бэ? Okay. Okay, ma'am, ready? Yes, I'm ready. Okay, enjoy. Йоо. Би ингээ утсаа бүр ингээд ингээ барьж чаддаггүй айгаад нэг юм гар алдчих юм шиг санагдаад идэм шүү дээ. Утсаа унгаавал тэгээ дуусаад гэж бодоод. Утсаа бүр ингээ барих. Ready? Okay. Enjoy. Yes, thank you. Ah. Ah. Ингээ аймар өндөр дээр явж байгаа доош харахаар яг нэг үхлээ хайж байгаа юм шиг санагдаад. Түүнийг харцгаая. Kunin ko lang pa yung phone. Yeah, balot. It's very delicious. Chicken egg. I trust you. Yeah. Би чамд онгой ирж Аймар борлж морлцсон. Филиппин ирээд сар гарan болж молоод. Тэгээ сая орохдоо зүгээр нөгөө филиппинчүүд Филиппин хүн гэх юм бол хамаагүй хямдхан үнэтэй байдаг юм байна. Тэнгүүт нөгөө өөр улсын хүн байнгуут бас үнэтэй за юу. Тэнгүүт сая би бүр зүгээр хагас Филиппин гэж хэлсэн чинь над зүгээр итгэхэд намайг оруулцдаг нас. Алч тийм байна. Тэгээ нөгөө шиддэгт нь сууя гэж бодсон ч гэсэн айгаад зүрх. А балот. Энэ өндөгтэй ер нь бол адилхан гэсэн. Famous. Okay. That's Philippine egg. Philippine egg? Yes, well, but it's traditional egg. Аа. Тэгэхээр Джейний гэрийг харцгаая. Ийм том гэртэй. Том өрөөн. Магадгүй энэ Джейний төсөлтийнхэн зураг байна. Энэ ахынхын зураг байна. I'm gonna teach you. This one, then like you're gonna put the salt. Oh, it's animal, no. So slowly put, and okay. yeah, and then you put this one, and then delicious. Sa kay sa France, ya, si Rano mantan kay daghang tao. Цан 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 гэх юм хайш. Oh. Sasakyan. Ato akong sasakyan. Okay. Okay. Spicy? Is it spicy? Maybe yes. Yeah. Энэ нь бол яг өндөг шиг л амттай байна. Turas pa. Өдрийн хоол болсон. Oh, na may sidan? Yeah. Аяга cake гэж ярьж үлээ. Тэрнтэй адилхан юм байна. Одоо Джейн бид хоёр дэлгүүр явах гэж байна. Жижиг market The гэнэ. small market. You want to try like that? Seafood. Энэ дандаа далайн хоолнууд юм байна. Бүр аймар олон төрлийн загас, аймар олон За, бид хоёр энэ загаснаас туршиж үзэх чинь. Ang this. No. To remove this. Yes, you have to remove this one. And then this one. Okay. Бидний загас маань бэлэн болсон байна. And we're gonna put them. We will try to. Good. She's my chef. Ундаа байна. Будаа байна. Загас байна, жимснүүд байна. Та нар хараа, нэг зөв хүнтэй найзалчих юм бол ингээл асуудалгүй болж байгаа шүү дээ. Гол нь зөв хүнтэй найзлах хэрэгтэй нэ. Зөв хүнтэй. My mother very OA. Me too. Jane's fried fish. Ako pa nagluto. Ako rin chef ko. Ano lang, ako nag-vlog. Yeah. Very good. Филиппин жимснүүд нь аягүй хямдхан байдаг. Тэгээ бас аягүй гоё амттай гэсэн. Uy, mahal guys. Na-shock kay siya diri sa kanang at Pilipinas. Di ba tulo man eh siya 100 ra kuno. Өглөө бослоо. Джейн надад зориулаад бас өглөөний цай бэлдсэн байна. Өнөөдөр Алона бич рүү явна. Аймар хол. Бараг бид хоёр мотоциклоор бараг 3 цаг орчим явах байх гэж бодож байна. За, одоо холын аялалдаа гарах чинь. 76 км юм байна. Мотоциклоор буулгана. Би ийм ачаатай явж байгаа. Энэ Джейний ачаа. Джейний найз залуу байна. За, бид хоёр ийм бензин худалдаж аваад За, явах нь. За, бид хоёр замынхаа бараг тал гараад ирсэн явж байна. Ah, 3. <laughs> Бөгс бүр аймар өвдөд. Тэгээд 5 минут бөгсөө амраач. Ah, me too. За, одоо Джейн унана. Сая би унаад бүр миний бөгс аймар өвдлөө. Миний гарыг хараа. Ийм болсон байна. За, бид хоёр ирээд буудалдаа орчоод буудлаасаа гараад тэгээ далайн эргээ үзэхээ явж байна. Би сая Джейний нүрийг будаж өгсөн. Тэгээ өөрөө би нөгөө нэг нүүрний тосон цэвэрлэгч, хөөсөн цэвэрлэгч мартчихаад ирсэн за юу. Тэгээ нүүрээ будаж чадахгүй байна. Джейн бол аргалаад арилгачихнаа л гэсэн. Амар олон сонирхолтой юмнууд байт юм байна. Гэхдээ жоохон сонин. За, бид хоёр өчигдөр далай явж ирээд тэгээд пүүлэнд сэлж байгаа, тэгээ унтсан байгаа ёо, миний хоолой өвчиж. Бид хоёрын буудал ер нь бол нэг иймэрхүү хоёр ортой, тэгээд эндээ нойлтой. Ер нь бол далайн эргээсээ жоохон зайтай. Би ер нь бол нэлээн хямдхан за юу. Далайн эргэтэйгээ ойрхонууд нь бараг 7000 8000 песо гэсэн, бид хоёрын энд 2000 хэдэн зуун песогоор хонж байгаа. За, тэгээд одоо бид хоёр буцаад 3 цагийнхаа аялалд гарах чинь далайгаа амар үзсэн, ирсэн зорилгоо ирсэн юмнуудаа ер нь бол болгоцсон. Тэгээд Яг тийшээ явах тусмаа далайн эрэг нь гоё болж илээ. Тийшээ явах тусмаа. За, бид хоёр одоо. Газ авах юм ер нь бол зогсохгүй явах байхаа. We same? Yeah, same. Wow. Энэ яг зүгээр ундаа шиг л амттай байна. Чихэртэй ундаа шиг гэж. За ингээ хуваахаараа ийм харагддаг юм байна. But don't have a special taste. This one? Yes, it's Yeah. natural. Yeah, Usually we'll put milk, but with milk it's very tasty. Very sweet. But Джейни үеэлүүд бүр аймар дуулт юм байна. Хэдүүлээ одоо үеэлүүд рүү нь оръё. Хажуу гэр лүү нь гэсэн. This one, like I will gonna put here Spicy niya. Spicy. Okay, spicy. And It's delicious. Yeah. Delicious. Okay. It's seafood. Seafood. Very famous here. Really? Yeah. Okay. And you know it's good for the, it's like a milk also. Yeah. You want more? No. Holog, Brad. Holog. Юу идчихв манайхаа шал дэвээ идчихлээ. Okay. Don't worry, it's really really delicious. Tangyan natin kamay. Tangyan na kamay. Okay. Yeah, put little, maybe put little so that it's delicious. Okay. Yeah, that's it. We'll come back. You try to, yeah. Okay. Tukan lang sa sopa eh. It's really nice when you put this. Okay. You want more? No. No. Yeah. Add na add. It's really delicious. Iyo ah. Iyo. This is Jo Marie, my cousin. Jo Marie. You can call him Botyong. Botyok. Gas na kaya tayo mga nagak man. What's mean Botyok? Eh, I'm not Crazy name. Crazy name. Gara-gara Botyong. Ate. Very good singer. Yeah. Very bad. Yeah. Hi, say hi. Hi. Нэг одоо энийг л давчих юм бол боллоо доо. Аа. Би явсан гуснаас ийм хатаасан манго авч үзлээ. За ямар ч сургуульд өрөөд ирлээ. За тэгээд бичлэгтээ маань хамт байсанд баярлалаа. Сонирхолтой байсан бол уучлаарай. Надад бол яг Филиппиний айлд очисон бичлэг маань үнэхээр очисон маань өөрөө зүгээр надад үнэхээр сонирхолтой байлаа. Тэгээд сонирхолгүй бичлэг хийсэн бол уучлаарай намайг. Дараагийн бичлэгээр уулзъя. Тэр баяртай..